За удирдлагын академийн мэрэгжил дэвшлүүлэх институтээс бодлогын хэрэгжилтийг үнэлэх арга зам сэдэвт цахим сургалтыг нутгийн захиргааны байгууллагын албан агчдыг оролцуулан 11-р сарын 29-ноос 30-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Хоёр өдрийн захим сургалтанд Дархуул аймгийн 25 төрийн байгууллагын 35 албан хаагч хамрагдаж байна. Уг сургалт нь болохоор зэрэг аймгийн засаг даргын тамгийн газрын хэмжээнд хэрэгжиж байгаа, аймгийн хэмжээнд хэрэгжиж байгаа бодлогын баримтчгийг үнэлэх арга зүйн сургалтыг 35 албан агчтай илүү үр дүнтэйгээр зохион байгуулах, дээрэс нь практик дадлагыг хийх зорилготойгоор зохион байгуулагдж байгаа. Уг сургалт нь 2 оног зохион байгуулагдаад дээрх 35 албан агчаас сертификат олгох зорилготой ийм сургалт байгаа.